За хүмүүсээ, сайн байна уу? Бид хоёр дахиад бичлэгээ хийж ин хэлсэн ёсоор минийх юм бичээ. Энэнийх болохоор юм нэг мэдэхгүй нэг ногоон юм мэдэхгүй. За би өөрийнхөө гэлээ. Аа. Ёстой гоё. Би тэгээд өгье. Би энд 15.4-ийг өгсөн. Тэг энэ тэг. Яа, Камера дандаа тэг үгүй шүү дээ. За би энэ 5.10. Бичлэгээ заваан маваан гэж үзлээ. Чи бичлэг болохоор зүгээр хий. Гоё амттай юм шиг байгаа юм шиг л хий. Юу яг энэ амтаж дуусгах. За жаа би энийг ингэж тавь. Би бүр энэ ёстой гоё манайхаан. Манайхаан би одоо энэ модтой чихэр иднэ. Би энэний ах байхгүй юу? Энэ миний дүү байхгүй юу? Бид хоёр энэ гэрт амьдардаг. Энэ чинь Савгагийн сүлдөө. Зүгээр сонс. Манчин хончин хоног хогчин. Одоо өдөө над дэлгэц зогс хүүхэн мүхэнтэй биш хонтой бүтэн чаж хөдөөнийх нь дуу болно яа. Хотын олон дүнэлтээ хөдөөнийхөө хариуллаа гурав шиг хариуллаа шиг гурав дарлаа. Манай баяртай. Маргааш бас бид хоёр бичлэг хийнэ. Өнөөдөртөө яг хуу гурвыг хийчихтэй. Маргааш бас гурвыг хийнэ. Өглөө нэгийг, өдөр нэгийг, орой нэгийг хийнэ за.